Та нар өнөөдөр засгийн газараас үргэн мэдүүлсэн. Эдийн засгийн хөгжлийн одоо яам мөн дээрээс нь одоо захим юм байгуулна гэсэн юм одоо мэдээлэл өгнө гэжсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо бас Монгол Улсын газараас энэ цар тахлын одоо эрсдэл багасж байгаа. За дээрээс нь одоо тэгээд цар тахлын энэ нөхцөл бид бас зөксөж амьдрах одоо иймэрхүү л одоо чиглэлтэй болж шүү дээ. Ер нь бол тэгэхээр одоо ингээд зөвхөн яам болж бодлого боловсруулаад хэрэгжих одоо эхлүүд нь эхэлж байна л гэж хэлж үзэж байна. Тэгэхээр цахим хөгжлийн яам хоёр яамыг байгуулахад цаашдаа ер нь бүтэц бүрдэлтгүй тэгээ төсвийн санхүүжилтийн тухайд хэрхэн шийдвэрлэх ёстой гэж харж байгаа бол за яг энэ бол одоо яг нэг улсын төсөв ярьж байгаа тоо үйлдэл бол бас орж ирж байгаа шүү дээ. Ер нь улсын төсөв дээр энэ хоёр яамны бүтэц бүрдэлтгүй 5 тэрбум төгрөг